Бид өөрөө амар алдтай гэж бодож байгаа. Яг л би нэг за нэг хагас жилийн өмнө би өөрөө амар невротик юм байна. Одоо өөрөө өөртөө амар тийм одоо айдас хүч зүгөөд өгдөг. Одоо жишээлбэл ямар юм амар яг би эерэг хүн л те. Гэтэл амар юм амар хитрхи одоо тийм катастроф маягаар гэж бодоод байдаг. Аа тэгэнгүүтээ би азтай байгаа. Яг тэгвэл би чамаас асууж байгаа нэг Монголд одоо нэг сэтгэл засах хүн зөвлөж өгөөч. Тэгэх юм чи одоо байхгүй чи. Би өөрөө бол Монголын сэтгэл судлаачд бол дийлэнхт нь яг би бүг мэдгүй. А гэхдээ бол би өөрөө итгэдэггүй. Ягаад гэвэл ингээд одоо Facebook дээр байгаа сэтгэл судлаачдын харангуут нь надад бол ерөөсөө надад ямар ч тийм итгэлцлийн хүсэл миний дотор бол төрдгөө. Аа гэхдээ би англи хэлтэй, пош хэлтэй. Энэ хоёр хэлээр нь бол чөлөөтэй ярилцсан. Тэгээд тийм болохоор би пошт миний одоо сүлжээгээр одоо cognitive behavioral therapist одоо ажиллаад нэг 3-4 сар хамтран ажиллаад 4 сар хийж байгаа онлайнаар Skype-аар 7 хоногт нэг удаа нэг цагаар терапи авч байгаа. Тэгээд тэр үнэтэй хамтран ажиллаж бол маш сэтгэл хангалуун байгаа. Тэр бол мэрэгжэлтэн итгэлтэй байгаа. Тэр утгаар бол амар азтай. Ягаад гэвэл хэрвээ гадаад хэлтэй бол хүн болгоно том авч чадна. Монгол хэлэн дээр суурлахгүй англи хэлтэй бол англи хэлний мундаг одоо сэтгэл судлаач нар засагч нар байгаа. Тийм. Яг нь Монголд ч гэсэндээ би бүгднийг гэж бас хэлэхгүй. Тэгэхээр сайн хүмүүс бас багын хоёроороо байгаа. Тэр хүмүүсээ олоод өөртөө сайн олох хэрэгтэй, таних хэрэгтэй. Тэгээд артлах бас мэрэгчлийг нь харах хэрэгтэй. Ер нь нэг хитрхи сайхан юм яриад байгаа хүмүүс л ер нь жаахан ноотой. Яг ингээд арталтаа суурьтай. Одоо жишээ нь одоо манай үзэгч нарт нэг хэрэгтэй мэдээлэл өгье. За сайн эсвэл чадварлаг сэтгэл судлаачтай судлаачийг яаж ер нь бол одоо фильтрдүүл зүгээр вэ? Ер нь чиний юм бодоод би одоо жишээлбэл чи нэг сэтгэл судлаачтай ажиллах байсан бол яг ямар юу асуух байсан бэ? Яаж одоо энэ хүнийг одоо юм намайг эмчлэх чадвартай хүн мэгий яаж юм тийм шалгуур тавих уу? Одоо жишээ нь чи. За хамгийн эхлээд угаасаа сургууль чухал байдаг тийм. Тэгэхээр төгсөн сургуулийн асуух хэрэгтэй. Яг мэрэгжлийн сургууль төгссөн үү тий? Тэрийг нь асуух хэрэгтэй. За нэмэх нь болох юм бол ер нь мэдээллүүд нь одоо энэ Facebook дээр хинх сэтгэл судлаач байх шүү дээ. Мэдээллүүд нь шинжлэх ухаанч байна уу гэдэг харах. Шинжлэх ухаан өөрөө бол маш олон туршилтууд дээр хийгдээд батлагддаг тийм зүйл тий. Сэтгэл зүйн өөрөө шинжлэх ухаан болохоос урандцсан үг биш тий. Тэгэхээр сэтгэл зүйн шинжлэх ухааныг толгуурлсан. Тэгээд тэрийг нь бид нар магадгүй юугаар хараад Google-ээр хайхад тэр мэдээлэл нь яг батлагдсан байж идэг олон судалгаанууд хийгдсэн байж идэг тийм юу шарилж байгаа тий. Тийм мэдээлэл өгч байгаа хүн байна уугүй юу? Тэрийг нь анзаарах хэрэгтэй. Тэрийг нь сайн харах хэрэгтэй. Тэгээд эмчилгээгээ эгүүнээр толгуурч хийдэг гэдэг нь анзаарах хэрэгтэй. Гэр маш олон төрлийн эмчилгээ байдаг. Тэр эмчилгээнүүдийн зарим нь тань таарч магадгүй, зарим таарахгүй ч магадгүй. Тэгэхээр та өөрөө яг ямар асуудалтай тэрэн дээр тулгуурлаа тэр хүн тэр эмчилгээ мэрсэн байна уу гэдгийг хараад эдгээр шалгууруд байна шүү дээ. Тэр энэ шалгууруудаар бас сайн анзаараад байх юм бол зөв хүн олно. Би бас миний давхар шалгуур юу вэ? Тэр сэтгэл судлаач англи хэлтэй юм бол. Англи хэлэхгүй бол ерөнхийдөө 12 жилийн хоцортсон байж магадгүй. Тэгм бас магадгүй. Гэхдээ бас тийж болохгүй юм бас. Тий. Зарим нэг яг ухамсарын төвшөнд бас нэлийн хөгжсөн хүмүүс байдаг тий. Нэг их мэдлэг аваагүй мөртлөөс өөрөө тий цаанаасаа ухамсарын төвшөнд бас хөгжсөн хүмүүс байдаг. Гэхдээ яг би тэрийг тэр чигээрээ тийм хүн байж магадгүй гэж зүгээр хэлээ тий. Түүнээс бол яг англи хэл шалхуурна гэж бас хэлмээргүй байна. Бас тийч яаж болох бах. Зүг зүг. Миний нэг бас нэг мундаг танилцсан менторд нэг мань юу хин байсан байг вэл пошт 81 настай эсвэл 70 78-тай хэвцээ аа Варшавын төвд нэг имэ цэцэг зардаг байсан. Тэр имэ хүлгүү. Нэг хүлгүү. Тэнгүүтээ яг тэгэл өдөржингөө өглөө ирэнгүүтээ ингээ цэцгээ зардаг байсан. Амар гой өөдрөг нэрт амар гой инээдэг. Би тэгээд яг метроны буудлын хажуудалд хажууд цэцгээ зардаг байсан. Би тэр имэг байнга зөрөөл над руу инээгээл тэгэл сүлд нь ганц хоёр удаа үгс солилцоол. Сүлд нь баг хагас жишийн турш одоо 7 хоногт яг нэг удаа хоорондоо уулзаал яриал би яс цэцэг зарахт нь
хаяа нэг туслаад хажууд нь суугаад нэг цаг юм яриад тэр хүн бол надаа амьдрал яг амьдралын турш одоо туршлагаараа өөрийн ухаанаараа бол надад бол үнэхээр том нөлөөлсөн. Тийм хүн. Тийм хүмүүс хар байдаг байхгүй юу? Айгуу гоё. Тэ яг ингээд нэг юу гэдгийг сэтгэл зүй яг сэтгэл зүйч мэрэгжэл гэж бас байгаа. Дээрээс нь нэмээ сэтгэл зүйч өөрөө бас нэг тийм амьдралын ойлголттай байх хэрэгтэй юм лээ. Ер нь амьдралыг таньдаг байх хэрэгтэй тий. Тэгжиж бас энийг холбож өгөх байхгүй юу? Тэгвэл цэвэр онл яриа, цэвэр юу яриа тий. Янз бүрийн теорем яриад болох гэсэн. Тэгэхээр яг би тийм хүмүүсийг ингээл анзаараад тий хараад өөрөө бас тийм болох хичээгээл явж байгаа юм хөвд. Амьдралын туршлага гэхээрээ ер нь нэг муугинч сайнч үздсэн хүн байдаг шүү дээ. Муу сайн талыг нь хуулийг нь хараад тэгээд тэр хоёроос ингээд тэр хоёрыг трансцент хийцэн гэдэг юм уу те. За угаасаа амьдрал юм тийм амьдрал мутаж сайтаач амьдрал өгдөг те хүн сэрдэг те. Энэ болгоныг ингээд амар хартсан маш томор харж байгаа хүмүүс байдаг байхгүй яг үү. Тэрийг одоо ухаалаг хүмүүс гэдэг те. Мэдлэг биш те. Ууч юм арай ухаалаг. Wisdom wise. Wise тийм хүмүүс гэдэг байхгүй. Мэргэн гэж хэлвэл болох юм байна. Мэргэн хүмүүс. Мэргэн хүмүүс гэж байдаг байхгүй. Тийм хүмүүс бол ухамсарын төвшөндөө нэлээд дээшилсэн хүмүүс гэж хэлж байна тийм. Тийм хүмүүс сэтгэл зүйч гэсэндээ өөрөө сэтгэл зүйч болж байгаа хүмүүс өөрөө бас тийм ах хэрэгтэй. Өөрөө өстө янз бүрийн унаад үдцсэн тийм. Заваад үдцсэн. А тэгээд тэр зовлонгоос гаталсан тийм тулсан. Тэгээд энэ доошоо нь орцсон дээш нь гарцсан ийм хүн байж нэг зөв мэдээллүүд бас өгөх байх гэж байна тийм. Тэр энэ хоёр хуулийн холбогчтой wise wisdom тийм юу мэрэгэн тэр одоо нөгөө нэг бэлэг арга бэлэг ухаа байна шүү дээ тэр хоёрын хувийн холбогдсон. Тийм болохоор эхэн хүндэд үзэгчтэй одоо бас нэг чухал мэдээ хэлье. За яг одоо адт нь тодруулна. Энэ подкастыг шаарлсан хүн болгоны дунд дундаас нэг хүнийг сонгоод манай мэрэгэн уянгаас нэг цагийн ихтгэл авлаа авнаа гэж ярихгүй юу? Тэгээд болно. Тэг. Энэ бол зүгээр юу? Сая өнгөө ясч нэг монголчууд нэг мэрэг ухаанаас Монголд нэг юм яваад байгаа. Хүмүүс одоо янз бүрийн юм зарангуутаа за өмийн шэрлэнгуут тээ адт нь шалгаруулнаа. Тэг амьсүрт арга бэлэг ухаа ярьчихсан. Тийм болохоор та яг одоо энэ подкастыг шеэрлээд та адтан болж магадгүй шүү. За тэгчээ. Вау, нэр юм уу? Тэгээ. Болно шүү дээ. Оо за. Тийм болохоор би тэгвэл энэ талаар ер нь бодъё. Сонсогчдоос нэг хүнийг сонгоод за тэгвэл ерөнхийдөө инглээ. Сонсогчдоос одоо миний сэтгэл хүрсэн хамгийн гоё коммент бичсэн хүнийг би хүнд би манай ухаантай царайлаг уянгагийн нэг цагийн одоо зөвлөгөөгөр шагнаа. Тийм болохоор уянгаа да гинтийн бэлэг өгсөнд баярлаа. Бас сайхан байна. Тэгээ болчихвэн. За одоо ер нь хэд баран хар баран ярээнээс одоо травмага ингээ эцэлчээ.